Бүгдээрээ хамт залбирцгаая. Биднийг хайрладаг, ариун энэрэнгүй Тэнгэрт оршигч бидний Бурхан Аав минь. Бид Бурханыг мэдэхгүй байхад Бурхан та түрүүлэн биднийг хайрлаж, биднийг нүгэлтнүүд байхад биднийг өрөвдөн, Бурханаас холдон хор мөнхийн дайсан болсон байхад Эзэн Есүс бидний төлөө өмнөөс минь үхэж урсгасан үнэт цусаараа бидний нүглийг мөнхөд угааж өгсөнд талархаж байна. Өнгөрсөн нэг 7 хоногийн турш олон хүмүүс хамтдаа цуглан Бурханыг мэдэж, Бурханы нигүүлслийг ухааран авралд хүргэсэн гэдэгт итгэн талархаж байна. Эзний үнэт цусаар золигдсон бид одоо үлдсэн амьдралаа Бурханы хүүхдийн ёсоор зохистой амьдрахад бидэнд нигүүлсэл ба үг ариун сүнсний хүчээр илүү ихээр хүчирхэгжүүлэн бид үлдсэн амьдралаа Бурханы хүүхдийн ёсоор ичих зүйлгүй амьдрахад мөн удахгүй дахин ирэх Эзний алдрын өмнө зогсох үед бидний бүх амьдралыг удирдан захирч өгөөрэй. Бидний дунд одоо ч Бурханы нигүүлслийг үнэнээр ухаараагүй хүн байгаа бол сэтгэлийг нь нээн Бурханы агуу гайхамшигт хайр ба нигүүлслийг ухааран мөнхийн амь ба алдарт найдварыг хамт олохын тулд удирдаж өгөөрэй. Энэ ертөнц өдрөөс өдөрт эмх замбраагүй болж гэм нүглээр дүүрч байна. Ганц өдрийн дотор ч юу тохиолдохыг мэдэхийн аргагүй билээ. Бурханы тусламж үгүйгээр бид энэ хор муу ертөнцийг ялах аргагүй, зөв амьдрах ч аргагүй билээ. Эзэн та үг ба мэргэн ухаан ариун сүнсний хүч чадлаар биднийг үргэлж сахин хамгаалж удирдаж өгнө үү. Энэ цагт ч мөн Бурхан та бидэнд илчлэхийг хүсэж байгаа Эзний үг, Эзний ариун хүсэл бидний хийх ёстой ажлуудыг илүүгээр заан сургаж өгөөрэй. Орон даяарх манай чуулганууд, дэлхийн олон чуулганууд бэрхшээл дунд сайн мэдээ тарааж байгаа бүхий л ахан дүүс нарт Бурхан та нигүүлсэл ба үг ариун сүнсний хүч чадлаар дүүргэн өгч төгсгөлийн үед Эзний даатгасан сайн мэдээний тараах үүргээ сайнаар биелүүлэхэд туслаарай. Энэ бүх цагийг Эзэн ариун сүнс танд даатган бидний Эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Магтан дууны баг дуулна аа. За, Библиэс харцгаая. Матай 13 дугаар бүлэг. Матай 13 дугаар бүлэг 44-өөс Матай 13-ын 44-өөс 50 хүртэл би уншъя. Матай 13-ын 44-өөс уншъя. Тэнгэрийн хаанчлал нь талбайд нуусан эрдэнэ адил юм. Түүнийг хүн олоод нууж баярсандаа явж өөрт байгаа бүхнээ зараад тэрхүү талбайг худалдан авна. Бас Тэнгэрийн хаанчлал нь сайн сувд хайгч худалдаачинтай адил юм. Их үнэтэй ширхэг сувдыг олоод тэр явж өөрт байсан бүхнээ зарж түүнийг авна. Мөн Тэнгэрийн хаанчлал нь төрөл бүрийн загас барихаар тэнгист хаясан том тортой адил юм. Тор дүүрмэгц тэд түүнийг эрэг дээр татаж гаргаад сайныг нь саванд хийн, харин мууг нь хаяна. Үеийн төгсгөл ч мөн ийм байх болно. Тэнгэр элч нар ирж зөвтийн дундаас ёрын мууг ялгаж тэднийг галтай зууханд хаяна. Тэнд уйлан шүд хавирах нь буй. За, энэ хүртэл байна. Өнгөрсөн нэг 7 хоногийн хугацаанд өдөр бүр цуглаж хичээнгүйлэн Библиэс суралцсан. Гадаа хүйтэн байхад маш олон хүмүүс наашаа хурж ирэн шинээр оролцож энэ удаа Бурхны нигүүлслийг ухааран аврагдсан хүмүүс олон байгаа гэж бодож байна. Үүний төлөө хамтдаа залбиран мөн оролцсон бүхий л хүмүүстээ баярлалаа. Өнөөдөр сая уншсан үгээр дамжуулаад сургаалын маань сэдэв талбайд нуусан эрдэнэ гэж тогтоосон байна. Есүс эзэн маш чухал үнэнийг хэлэх үедээ хэнд ч бай ойлгоход их амархан сургаалт зүйрлэлээр үгээ айлдаж байсан олон тохиолдлууд бий. За, тиймээс энд Тэнгэрийн хаанчлал нь гэсэн байна. Сургаалт зүйрлэлээр дамжуулан хэлж байгаа учраас Тэнгэрийн хаанчлал нь гэдэг нь энэ ертөнц дээр хүмүүсийн сүнсийг аварч диваажинд хүрэх ард түмэн болгон бэлтгэн тэр ажилтай адилхан юм аа гэсэн утгатай. За, тиймээс Матай 13 дугаар бүлэг дээр олон сургаалт зүйрлэлийг хэлж өгсөн Тэнгэрийн хаанчлал нь Есүс эзэн ертөнц дээр ирсэн зорилго, ертөнц дээрх гэмтнүүдийг аварч Бурхны хаанчлал диваажин руу дагуулan явахын тулд ирсэн. За, тиймээс хүний сүнсийг авран диваажинд хүргэх тэр ажил бол үүнтэй адилхан юм аа гэж тайлбарласан байна. Талбайд нуусан эрдэнэ адил юм. Талбайд нуусан эрдэнэ. За, энэ юуг хэлж байгаа бол оо? Эртний хүмүүс ямар нэгэн эрдэнэ үнэтэй зүйл байх юм бол гэртээ хэрвээ хадгалчихвал хулгайч дээрэмчин орж ирээд түүнийг нь булаагаад явчих боломжтой, аваад явчих боломжтой байсан учраас хэнд ч мэдэгдэхгүй газарт булан нуудаг тийм зүйлсүүд байсан юм шиг байна. Эрдэнэ зөвхөн өөрийнхөө л мэдэх тэр талбайд нуусан гэж байгаа. За, гэтэл их удаан хугацааны дараа тэр талбайд нуусан байсан хүн хүртэл өөрөө энэ ертөнцөөс халин. За, тэгвэл хэн ч мэдэхгүй байвал тэнд эрдэнэ нуугдсан байгаа юу үгүй юу гэдгийг хэн ч мэдэхгүй. За, өмнө нь нэг удаа нэг хүн маш их хэмжээний мөнгийг бүр байх газар олдоогүй гэнэ. Банканд бол өгж болох байсан. Гэтэл банканд өгчих юм бол ямар нэгэн асуудал гаргах вэ? Их татвар энэ тэр хураалгах вэ гэжсэндээ сармисны талбай дээр булсан гэж байгаа. Сонин дээр гарч байсан тийм ээ. За, түүнийг мэдээд маш олон хүмүүсийн нүдэн дээр сармисны талбайн дээрээс тэр мөнгийг ухаж гаргаж байсан байгаа. Талбайд нуусан эрдэнэ. гэж хэлсэн байна. Тэгэхээр удаан хугацааны дараа түүнийг хүн олоод нууж баярласандаа явж гэж гарч байна. Хэн үүнийг олсон байх вэ? За, магадгүй тэр талбай дээр ажиллаж байсан өөр хүн, тийм ээ, тэр талбайг нь зээлээд газар хагалсан байх тохиолдол бий, тийм үү? Гэтэл анжсан газарт ямар нэг юм тулаад юу юм бол оо гэж бодоод ухаад үзтэл эрдэнэсийн авдар байна гэж бодъё. Ямар сонин юм бэ гэж онгойлгоод үзтэл маш их хэмжээний эрдэнэ тэн дотор байж байна. Үнэхээр гайхсандаа хурдхан шиг нууж гэнэ. Яагаад гэхээр өөрийнх нь талбай биш учраас тэр талбайд нуусан эрдэнэ бол тэр талбайн эзнийх зүйл шүү дээ. Тийм биз дээ? Өөр хүн үүнийг нь гаргаад ирэх юм бол энэ чинь бусдын зүйлийг хулгайлж байгаа хэрэг болох учраас тэгээд авчих боломжгүй байна. Тиймээс энэ хүн үүнийг мэдсэн байна. А, энэ талбай дээр маш их хэмжээний эрдэнэ байгаа юм байна. За, тэгээд түүнийг хүн олоод нууж баярсандаа явж өөрт байгаа бүхнээ зараад тэрхүү талбайг худалдан авнаа. Баярласандаа явж өөрт байгаа бүхнээ зараад ямар хэмжээний зүйл байсныг мэдэхгүй, тийм ээ, гэр орноо зарсан байх. Талбайгаа зарсан байх. Бүр халбага сэрээгээ зарсан байх. Тэгээ гэрт байгаа бүхий л юмаа магадгүй бүгдийг л зарсан байж таарна, тийм ээ. Тэгээ бусдын талбайг түрээслээд ажиллаж байсан хүн учраас гэтэл өөрт байгаа бүх зүйлээ заран тэр талбайг худалдан авнаа гэсэн байна. Яагаад өөрийнхөө бүх зүйлийг зарж талбайг худалдаж авч байгаа вэ? Ойлгомжтой шүү дээ. Тэр талбай дээр юм тарихын тулд биш, харин тэр эрдэнэсийн төлөө. Ямар ч байсан эхлээд тэр талбайг худалдаж аван өөрийнхөө болгочих юм бол түүний дотор байгаа зүйл нь өөрийнх нь болно. Тэр эрдэнийн төлөө, тэр эрдэнийг өөрийн болгохын төлөө өөрт байгаа бүхнээ зараад тэрхүү талбайг худалдан авнаа. Яагаад Есүс Тэнгэрийн хаанчлал гэж хэлэнгээ энэ сургаалт зүйрлэлийг айлдсан бол оо? Түүний өмнө 38 дугаар эшлэл дээр харах юм бол талбай нь ертөнц юм аа. За, тэр үг байгаа үстэй. Энэ талбай бол ертөнцийг зүйрлэн хэлж байгаа юм. Талбай нь ертөнц юм. За, тэгвэл талбайд нуусан эрдэнэ нь юу юм бол оо? Талбайд нуусан эрдэнэ. За, энд хэлж байгаа зүйл маань бид бүхний, тийм ээ, дахиад нэг жоохон Бурхны байр суурнаас бодож үзэх хэрэгтэй. Бурхан энэ ертөнцийг дээрээс өнгийн харах үед Эхлэл 3 дугаар бүлэг дээр Адам гэм нүгэл хийснээр хараагдсан ертөнц болсон, тийм үү? Духныхаа хөлсийг дуслуулан байж хоолоо олж иднэ. Хөдөлмөрлөн ажиллаж байж ич энэ газар хүнд хоол хүнсийг өгнө. Тэгээд талбай дээр хүмүүс ажиллах ёстой. Зовж зүдрэн аж амьдралаа залгуулахын тулд энэ бол ертөнц юм. Гэтэл за энд хэний ч мэдэхгүй эрдэнэ нуугдсан байж байна. Эрдэнэ гэж юу юм бол? Бурхныг харах үед хамгийн түрүүнд энэ ертөнц бол гэм нүглээр дамжуулан хараагдан хүмүүс амьдрахын тулд хөдөлмөрлөн зүтгэх ёстой газар. Гэхдээ Бурхныг харах үед энд эрдэнэ нуугдсан байж байгаа. Эрдэнэ гэж байгаа нь Эхлэл 1-р бүлэг дээр харах юм бол Бурхан түмэн бодисыг бүтээж хамгийн түрүүнд дэлхийг бүтээгээд дэлхий дээр ургамал ногоог төрөл төрлөөр нь, амьтдыг төрөл төрлөөр нь бүтээсэн. Хамгийн сүүлд нь Бурхан өөрийнхөө дүр төрхөөр хүнийг бүтээсэн гэсэн байгаа. Хүнийг яагаад Бурхны дүр төрхийн дагуу бүтээсэн гэсэн бол оо. Хүн бол амьтан биш юм аа. Мэднэ үстэй. Ургамал, тийм ээ. Ургамал бол амьтны төлөө бүтээгдсэн байна. За, тэр ургамал болон амьтад тэр чигтээ хүний төлөө бүтээгдсэн. Хүн амьдаръя гэх юм бол ургамал байх ёстой, амьтад байх ёстой. Хүн Бурхны төлөө бүтээгдсэн байна. Бурхны төлөвлөгөө, зорилгын тулд бүтээгдсэн. Хүн бол амьтан биш. За, тиймээс Дуулал 49-ийн 20 дээр харах юм бол хүн үнэхээр эрхэм үнэтэй гэж гарч байгаа. Үнэ хүндтэй гэдэг маань үнэхээр эрхэм чухал. Яагаад тийм эрхэм үнэтэй вэ? Хэдийгээр хүн гэм нүгэл дотор амьдарч мөн хараагдсан энэ газар дээр зов зүдрэн амьдарч байгаа ч хүний дотор Бурхны дүр төрхийн дагуу бүтээгдсэн сүнс байгаа. За, тиймээс эрхэм үнэтэй гэсэн байна. Үнэ хүндтэй ч. Үнэ хүндтэй гэдгээ юу гэдгийг мэдэхгүй байгаа хүн бол танихгүй хүн нь үхэж мөхөх адгуустай адил юм аа. Хүн сүнс байхгүй бол амьтнаас ялгараад байх юм байхгүй үстэй, тийм ээ? 2 дугаар Петр 2-12 дээр харах юм бол ухаараагүй хүн бол баригдаж устгагдахын тулд зөнгөөрөө төрсөн адгуустай адил аа. Амьтныг бол хүн одоо барьж иддэгсэн ч үү эсвэл өөртөө хэрэглэдэгсэн ч хүний төлөө бүтээгдсэн байгаа. Тиймээс Эхлэл 1-28 дээр харах юм бол Бурхан хүнд айлдан хэлэхдээ далайн загас, огторгуйн шувууд хийгээд газар дээр хөлхөгч амьтан бүхнийг захирцгаа гэж хэлсэн. Далайн загас, огторгуйн шувууд хийгээд газар дээр хөлхөгч амьтад, бүх амьтад хүн тэрийг хэрэглэдэгсэн ч үү эсвэл барьж иддэгсэн ч өөрийнхөө дур зоргоороо хэрэглээ. Энэ бол хүний төлөө бүтээгдсэн. Амьтан бол үүнээс илүүгээр ямар нэгэн өөр зорилго байхгүй. За, тиймээс амьтан бол баригдаж устгагдахын тулд л зөнгөөрөө төрж байдаг хэлгүй адгуус юм аа гэж хэлсэн байна. Баригдаж устгахын тулд, харин хүн бол устгагдахын тулд үхэхийн төлөө биш юм аа. Бурхны дүр төрхийн дагуу бүтээгдсэн хүн үхэхийн тулд, тийм ээ, үхээд дуусдаг амьтантай адилхан хүнийг бүтээсэн юм биш ээ. Хүнийг Бурхны дүр төрхийн дагуу бүтээсэн гэдэг нь махбодыг хэлээд байгаа биш, сүнсийг хэлж байна, тийм үү? Иохан 4:24 дээр харах юм бол Бурхан бол сүнс, сүнслэг тэр оршихуй. Хүнийг Бурхны дүр төрхийн дагуу бүтээсэн гэдэг нь сүнсийг хэлж байгаа. Бурхны дүр төрхийн дагуу бүтээгдсэн гэдэг нь Бурхны хайрын хос нь болж хүн гэдэг. Тийм ээ. За, амьтан хичнээн дуртай хайртай амьтан байсан ч хүн хүний хос болох аргагүй шүү дээ, тийм үү? Хүнтэй адилхан хүн бие байж ижил тэр нь хос нь болж чадна. Яг үүнтэй адилхан Бурхны хайрын хос нь Бурхантай адилхан сүнслэг нэгэн байх ёстой юм. Сүнстэй байх ёстой. За, тиймээс Бурхны хайрын хос болгохын тулд Бурхны дүр төрхийн дагуу бүтээсэн байна. Мөн нэг зүйл бол Бурхны үр хүүхэд болгон Бурхны өв залгамжлагч болгохын тулд байх нь. Бид Бурхны өв залгамжлагч болно гэдэг чинь их онцгой зүйл шүү дээ. Юуг өв залгамжлан авах вэ? Бурхны хаанчлалыг, Бурхны улсыг. Өөрийнхөө хайрладаг үр хүүхэддээ өөрийнхөө хамгийн сайхан зүйлсийг өгөхийг хүснэ. Тийм биз дээ. Хайртай хүүхэддээ хамгийн сайн сайхан юм болгоныг өгөхийг хүсдэг шиг Бурхан хүнийг хайрлахын зэрэгцээ Бурхны хаанчлалыг өв болгон өгөхийг хүсдэг. За, тиймээс Бурхны дүр төрхийн дагуу бүтээгдсэн байна. Бурхны дүр төрхийн дагуу бүтээгдсэн сүнс Бурхныг харах үед хамгийн эрхэм үнэтэй оршихуй байх нь. За, тиймээс Исая 43 дээр харах юм бол. Бурхан Израилийн ард түмнийг үнэ хүндтэй гэж хэлсэн. Зөвхөн Израилийн ард түмнийг хэлээд байгаа биш шүү дээ, тийм ээ. Израиль бол сонгогдсон ард түмэн, түүний хойно аврагдсан бүхий л итгэгч нарыг зааж хэлж байгаа үг юм. Үнэтэй, хүндтэй юм аа. За тиймээс хүний сүнс бол Бурханыг харахад хамгийн үнэтэй, хүндтэй оршихуй байх нь ээ. Бурхантай адилхан Бурханы улсад мөнхөд алдрыг эдлэнгээ амьдардаг болгохын тулд Бурханы дүр төрхийн дагуу бүтээсэн байна. Бурханы дүр төрхийн дагуу бүтээсэн гэдэг нь Бурхантай адилхан болгохын тулд байх нь ээ. Ямар гайхалтай зүйл биш гэж байна. Үүнийг мэдэхгүй байх юм бол тэгэл үхэж байгаа л дуусна үз. Үхээл дуусна үсттэй. Сайхан амьдарч байгаа л тэгэл дуусна. Тийм биш шүү дээ, тийм. Хүнийг бурхан тэгэж бүтээгээгүй байна. Тийм учраас талбайд нуусан эрдэнэ энэ талбай нь гэм нүглээр дамжуулан хараагдсан ертөнцийг зааж байна. Тэр газар дээр хүмүүс аж амьдрахын тулд зов зүтгэж Бурхан энэ ертөнцийг харахдаа тэнд Бурханы дүр төрхийн дагуу бүтээгдсэн хүн байгаа, сүнс байгаа. Энэ бол Бурханыг харахад үнэхээр эрдэнэ юм. Мэдэж байгаа үстэй, тийм ээ. За тиймээс талбайд нуусан эрдэнэ гэдэг нь юу вэ? Ертөнцийн ямар нэгэн эрдэнийг яриад байгаа юм биш, тийм үү? Матай 16-гийн 26 дээр харах юм бол Есүс айлдахдаа ер нь хүн бүх ертөнцийг олж авсан ч амиа алдвал ямар ашиг байх билээ? Амийнхаа оронд хүн юугаа өгөх билээ гэж хэлсэн. Бүх ертөнцийг олж авсан ч түүгээр солихын аргагүй ам гэж хэлсэн байна. Энэ бидний махбодын хэдэн 10 жилийн амийг хэлээгүй. Хэдэн 10 жил амьдарч байгаад үхээд дуусдаг гэх юм бол амьтнаас ялгараад байх юм байхгүй байгаа үстэй. Амьтан хүртэл үнэхээр урт насалдаг амьтад бий. Хэдэн зуун жил насалдаг амьтад бий. Яс мэлхийхэд 500 гаруй жил амьдардаг гэж байна. Тэнгэр тэр дур зоргоороо нисдэг. Тэр нүүдлийн шувуудыг харах юм бол нүд өрөмхийн зурл хэдэн километрийг шууд туулдаг гэж байгаа. Дээрээс нь номхон далай тэр шунган шумбаж буй загас жараахайнууд тэр ууланд байгаа араатан амьтад үнэхээр гоё шүү дээ, тийм үү? Гэтэл тэд хүн шиг ин бодож сэтгэж санаа зовж хорон муу зүйл, бохир зүйлд дурладаггүй. Үнэхээр махбод төдий гэх юм бол амьтнаас ялгарах юм байхгүй. Гэхдээ түүний дотор Бурхны дүр төрхийн дагуу Бурхны хайр болон Бурхны үр хүүхэд болсон түүний төлөө Бурхан бүх зүйлээ өгөхийн тулд Бурхантай адилхан алдрыг эдлэхийн тулд ариун зорилгоор бүтээгдсэн тэр сүнс байгаа учраас Бурхны бүтээсэн бүхий л бүтээл дундаас хүн гэдэг нь хамгийн эрхэм үнэтэй. За тиймээс дуулал 144 дээр харах юм бол аяа эзэн хүн гэгч нь юу болоод та түүнийг мэддэг юм бэ? Хүний хүү гэгч нь юу болоод та түүний тухай боддог юм бэ? Сансар огторгуй түмэн бодисыг бүтээсэн ариун бурхан. Бурханыг харах үед хүн гэдэг нь үнэхээр хаяхын аргагүй. Библиэлд гарч байгаа өт мэт хүний хүү гэж хэлсэн. Бурханыг харах үед гэхдээ бурхан яагаад тэр хүнийг тэгж бодно вэ? Яагаад ингэж хайрлана вэ? Яагаад вэ? Бурханы дүр төрхийн дагуу бүтээгдсэн сүнс байгаа учраас тийм байх нь ээ. За тиймээс Исая 57 дугаар бүлэг дээр өндөрт өргөмжлөгдсөн үнэхээр хамгийн өндөрт түүнээс өндөр зүйл гэж байхгүй ариун хэмээх нэртэй нэгэн ийн айлдав. Би өндөрт ариун газарт оршдогч даруй сүнстэй хүнийг сэргээхийн тулд зүрхнээсээ гэмшсэн хүнийг сэргээхийн тулд гэмшсэн бас даруй сүнстэй хүнтэй би хамт байдаг. Бурхан үнэхээр өндөр ариун газар оршингоо энэ ертөнцийг өнгийн харж даруй сүнстэй хүн гэдэг нь юу вэ? Бурханы өмнө өөрийгөө аварж өгөхийг үнэхээр хүсэж байгаа тэр хүн гэмшсэн өөрийн гэм нүглийг улайн Бурхан руу эргэн ирэхийг хүсэн. Гэмшсэн хүний сэтгэлийг сэргээхийн тулд юм аа. Бурхны дүр төрхийн дагуу бүтээгдсэн тэр сүнс Бурханд гэм нүглийнхэн үхсэн. Гэтэл тэр сүнсийг амилуулахын тулд, сэргээхийн тулд гэсэн байна. Би мөнхөд заргалдахгүй, үргэлж ууртай байхгүй. Эсвэл эс тэгвэл сүнс бүхэн миний бүтээсэн амьсгалууд ч өмнө минь сулдах болно. Бурхны өмнө хүн гэм нүгэл хийснээс болж Еден цэцэрлэгээс хөөгдөж, газар хараагдаж, хүнд хөдөлмөр зовлон зөвшөөрөн өгч, эмэгтэйчүүдэд төрөлтийн зовлон өгсөн байна. Эрчүүд нь духныхаа хөлсийг дуслуулан хоолоо олж иднэ. Тиймээс амьдарсаар байгаа шороондоо буцнаа. Энэ бол гэм нүглийнх нь хөлс байна. Гэхдээ Бурхан хүнд би мөнхөд заргалдахгүй. Би мөнхөд заргалдахгүй. Гэм нүглээсээ болж хүн төрөлхтөнд зовлон өгсөн гэдэг нь Бурхны яг жинхэнэ сэтгэл нь биш юм а гэсэн. Хүн гэм нүглээ өчөөд Бурхан руу эргүүлэн ирэхийн тулд буруу зам руу явсан хүүхдээ сахилгажуулаад саваатаж байна. Энэ чинь хүүхдээ үзэн ядаад үхүүлэхийн тулд гэж байгаа биш шүү дээ. Харин буруугаа ойлгож эргээсэй гэдэг шиг Бурхан гэм нүгэл хийсэн энэ хүнд хараагдсан энэ газар дээр хөдөлмөр зүтгэлийг өгсөн нь жинхэнэ сэтгэл нь биш юм. Та тиймээс Гашуудал 3-ын 33 дээр хүнд зовлон шанал өгсөн нь зүрхнийхээ угаас тэрээр хүсдэггүй гэсэн ба. Бурхны жинхэнэ зүрх сэтгэл нь биш. Дахин уучлж авралд хүргэхийг үнэхээр хүсдэг байна. Би мөнхөд заргалдахгүй, үргэлж ууртай байхгүй. Эс тэгвэл сүнс бүхэн миний бүтээсэн, Бурхны бүтээсэн тэр амьсгалууд өмнө минь сулдах болно. Сүйрэхгүй гэсэндээ. Хүн өөрийнхөө төрүүлсэн хүүхдийг өрөвдөн хайрладаг шиг Бурхан хүнийг ямар их хайрладаг бол оо. Давид хэлэхдээ эцэг эх минь намайг орхисон ч Бурхан бол орхихгүй гэсэн. А тиймээс Бурхан гэм нүгэл хийсэн хүнийг хүн төрөлхтнийг хайрладаг. Талбайд нуусан эрдэнэ гэдгийг их амархнаар хэлье гэвэл хараагдсан энэ газар дээр амьдарч байгаа хүний сүнсийг Бурхан харах үед эрдэнэ гэсэн байна. Бурханыг харах үед хүний сүнснээс илүү эрхэм зүйл гэж байхгүй. Тийм биз дээ. Хүн өөрийнхөө төрүүлсэн хүүхдүүд бий, тийм үү? Өөрийнхөө төрүүлсэн хүүхдээ ямар нэгэн эрдэнээс илүү хайрлахгүй гэж үү? За нэг дээр үеийн үлгэрийн ном дээр харах юм бол нэг хаан алтанд бүр тийм их дуртай гэж байгаа юм. Тэгээ бурхнаас их хичээнгүйлэн гуйсан, залбирсан гэнэ. Миний хүрсэн болгон бүгдээрээ алт болгож болдог болгож өгөөч. За болж байна, би чиний залбирлыг сонслоо гэсэн. За тэгсэн хүрсэн чинь энэ шууд алт болж байгаа юм. Тэр чигтээ алт. Гэтэл цорын ганц өөрийнх нь гүнж нь өглөө хүрч ирээд ааваа гэж тэврээд авсан чинь алт болчихж байгаа юм. Гоё юу энэ? Гүнж нь алт болчихлоо. За тэгээд өөрийгөө ямар ч хэрэгцээгүй шуналтай байжээ гэдгээ өчсөн гэж байгаа. За өчсөн гэж байгаа. Тэрний дараа яасныг мэдэхгүй. Хүн бас өөрийнхөө төрүүлсэн хүүхдээс ч илүү хайрладаг зүйл гэж өөр байдаггүй. Энэ бол угаасаа энгийн зүйл юм. Тэгэх тусмаа Бурхан өөрийнхөө дүр төрхийн дагуу бүтээгдсэн сүнсийг ямар их хайрлах бол оо. Бурхан ертөнцийг үнэхээр хайрласан учраас цорын ганц хүүгээ өгсөн. Ертөнцийг хайрласан гэдэг чинь ертөнц дээрх амьтныг хайрласан гэсэн үг үү? Ертөнц дээрх хүн энд байгаа би болон та бүхэн та надад хайртай гэж Библи хэлсэн дээ. Ямар их хайрласныг бид нар мэдэхгүй. Эфес 2-4 дээр харах юм бол өршөөлөөр баян бурхан маань. Өршөөл гэдэг чинь өрөвдөн хайрлаж байгаа. Бид гэм нүгэл хийгээд удах тэр үедээ уурлан хээлэгнэдэг ч гэлээ. Энэ гэм нүгэлтнүүдийг бурхан өрөвддөг. Гэм нүглээсээ болж сүйрэхгүй гэсэндээ тиймээс өршөөл гэдэг нь өрөвдөх. Биднийг хайрласан аугаа хайраараа өршөөлөөр баян бурхан маань. Тэр ямар агуу хайр вэ? Аугаа хайр гэж хэлсэн байна. Тэр агуу хайр миний сэтгэлд. Гэрэлтэн цацрахад хөөр баяр ирнэ. Энэ агуу хайр, Бурхны тэр хайр. Аугаа хайраараа өршөөлөөр баян Бурхан маань алдаа зөрчил дотор үхсэн биднийг Христтэй хамт амьд болгосон байна. Болгосон юм. Алдаа зөрчил дотор үхсэн биднийг амилуулахын тулд өөрийн цорын ганц хүүгээ илгээж, дүр болгон хүний дүрээр илгээгээд махбод дээр гэм нүгэлгүй тэр Есүс дээр гэм нүглийг тохож загалмай дээр цовдлон үхэхэд хүргэсэн. Есүс дахин амилсантай зэрэгцэж тэр нигүүлсэлд итгэсэн хүн гэм нүглээс хамааралгүйгээр мөнхөд аварж өгөх тэр ажлыг гүйцэтгэсэн байна. Бурхан хүний сүнсийг ямар их хайрладаг болоод хүний сүнсийг аврахын тулд өөрийнхөө цорын ганц хүүгээ хүний дүр төрхөөр илгээж, загалмай гэдэг чинь Ромын цаг үеийн хамгийн том гэм нүгэлтэй хүний хамгийн хэрцгийгээр хороодог цаазын тавцан байсан. Тэнд гэм нүгэлгүй бурхны цорын ганц хүү загалмай дээр цовдлогдон өөд болсон биз дээ, тийм үү? Энэ үнэхээр аимшигтай ташуурдалтыг амссан загалмай ялыг үүрсэн байна. Хоёр гартаа, хоёр хөлдөө хадуулж, толгойдоо өргөс тэтмийг зүүж, өглөөний 9 цагаас үдээс хойш 3 цаг хүртэл 6 цагийн турш тэр цусаа бүгдийг нь урсгаж, хамгийн сүүлд нь гүйцэлдлээ гэж хэлээд амьсгал хураасан. 3 цагийн турш тэнгэр тас харанхуй болсон. Нар хүртэл гэрлээ алдсан байна. Газар чичирсэн баг. Тэнгэр хүртэл уйлж, газар хүртэл уйлсан. Бурхан өөрийн цорын ганц хүүгээ золиослон биднийг аварсан тэр нигүүлслээс илүү агуу зүйл гэж байхгүй. Тиймээс өөрт байгаа бүхнээ зараад тэрхүү талбайг худалдан авна гэдэг нь Бурхан өөрийн цорын ганц хүүгээ золиослож гэм нүглийн хөлсийг төлсөн гэдгийг хэлж өгч байгаа юм. Энэ хамгийн эхний сургаалт зүйрлэлийг сайн бодож үзэх хэрэгтэй. Энэ бол хүний хийж чадахгүй зүйл. Гэм нүглээсээ болож хараагдсан газар. Энэ дээр байгаа хүн ямар авьяас чадвараар, ямар нэгэн аргаар энэ хараалаа шийдвэрлэх боломжтой юу? Өөрт байгаа бүхнээ зараад Бурхан өөрийнхөө цорын ганц хүүгээ загалмай дээр үхэлд хүртэл хүргэсэн гэдэг чинь Бурхан түүнээс илүү том золиосыг гаргаж чадахгүй. Өөрт байгаа бүхнээ зараад тэрхүү талбайг худалдан авна. Бурхан өөрийнхөө цорын ганц хүүгээ загалмай дээр үхэлд хүргэж тэр гэм нүгэл болон хараалыг бүгдийг нь төлж өгсөн гэсэн үг байна. Исая 43 дугаар бүлгийг харцгаая. Исая 43 дугаар бүлэг. Исая 43 дугаар бүлгийн 4 дугаар эшлэлийг харъя. Чи миний нүдэнд үнэтэй, хүндтэй. Би чамд хайртай. За, энд чи миний нүдэнд үнэтэй, хүндтэй. Би чамд хайртай. Тиймээс би чиний оронд хүмүүсийг, амийн чинь оронд үндэстнүүдийг өгнө. Энэ үг бол мэдээж Израильчуудын ард түмэнд хараагдсан тэр газраас эргүүлэхийн тулд хэлсэн үг боловч Есүс Христээр дамжуулан биднийг аварна гэдгийг хэлсэн тэр дүр нь байсан байна. Тиймээс Бурхан биднийг эрхэм хүндтэй, үнэтэй гэж хайрладаг байх нь. Тиймээс биднийг аврахын тулд өөрт байгаа бүхнээ зараад тэрхүү талбайг худалдан авна гэдэг чинь Бурхан тэр агуу золиосыг гаргаж бидний гэм нүглийн хөлсийг бүгдийг төлсөн гэсэн. Исая 49 дугаар бүлгийг харъя. 49 дугаар бүлгийн 49-ийн 5-ын төгсгөлийн хэсэг дээр. За, би Эзний мэлмийд алдар хүндтэй. Надад Бурхан минь хүч болсон. За. Би Эзний мэлмийд алдар хүндтэй. Надад Бурхан минь хүч болсон. За, бид бүхэн Библиэр дамжуулан харвал Бурханыг харахад бид нар хамгийн үнэ хүндтэй хүмүүс юм. Бид нартай адилхан гэмтнүүдийг аврахын тулд Есүс бол Эцэг, Хүү, Ариун Сүнс Бурхан, тэр гурвалжин оршин Бурхан нэг шүү дээ, тийм үү? Яаж энэ гурав нэг байх юм бэ? Энийг бид бүхэн өөрсдийнхөө мэдлэгээр бол ойлгохын аргагүй юм. Гэхдээ энэ бол үнэн. Тиймээс Бурхантай адил нэг юм. Есүс бол. Гэхдээ тэр байр суурийг орхиж Филиппой 2-ын 4-өөс урагшаа харах юм бол хэдийгээр, за, 5-аас харах юм бол хэдийгээр тэр Бурханы дүр байсан ч Бурхантай тэгш байх гэсэнгүй. Харин өөрийгөө юу ч үгүй болгон боолын дүрийг авч хүнтэй адил болжээ. Бурхантай адил нэгэн хүнтэй адилхан болсон. Хүн хүртэл, тийм ээ, энгийн хүн ч биш, бүр боолын дүртэй болсон. Хүн төрхийг олсон тэр үхэлд, загалмайн үхэлд хүртэл дуулгавартай байв. Хүний сүнсийг аврахын тулд Бурхан Аавын хүсэлд үхэлд, загалмайн үхэлд хүртэл дуулгавартай байсан. Бурхан биднийг аврахын тулд ямар үнэтэй хөлсийг төлж Бурхантай адил нэгэн тэр цорын ганц хүү нэгнийг загалмай дээр үхэх хүртэл намайг аврахын тулд Бурханы цорын ганц хүү өгснийг та бүхэн мэдэж байгаа биз дээ. Үүнээс агуу зүйл гэж юу байх вэ? За, тиймээс би Эзний мэлмийд алдар хүндтэй. Ямар алдар хүндтэй бол? Нэг хүн, тийм ээ, үнэхээр баян хүн өөрийн бүх хөрөнгөө зараад нэг чухал зүйлийг худалдаж авлаа гэж бодъё. Тэгвэл тэр баяныг харахад түүнээс илүү чухал зүйл гэж байхгүй болно. Түүнийг үнэхээр эрхэмлэн нандигнан хадгалж таарна, тийм биз дээ. Хаячих вий гэд. Бурхан биднийг аврахын тулд зүгээр л нэг хөнгөн, за, би чамайг өрөвдөж байна. Чамайг там руу явуулахгүй болгож өгье. Энэ зэргийн биш юм а. Биднийг аврахын тулд Бурхан өөрийн цорын ганц хүүгээ бидний өмнөөс загалмай дээр үхэлд хүртэл өгсөн. Тэр үнэт цусаа бүгдийг урсгасан. Ямар үнэтэй хөлсийг төлсөн бол оо. Үүнийг бид өөрсдийн мэдлэгээр ойлгохгүй. Тиймээс би Эзний мэлмийд алдар хүндтэй. Иохан 10:28 дээр харах юм бол би тэдэнд мөнх амийг өгнө. Тэд хэзээ ч мөхөхгүй. Там руу явах гэмтнийг авраад мөнх амийг өгсөн байна. Тэднийг хэн ч гараас минь булаахгүй. Тэр үнэтэй хөлсийг төлөөд авчихсан учраас бидний сүнс Эзний мутарт байгаа. Бузар сүнс булаан авч чадахгүй юм. Хэн ч эцгийн гараас булааж чадахгүй. Есүсийн мутарт Бурхан Аавын маань гарт 2 3 давхар хамгаалалтаар бид бүхэн хамгаалагдсан. Хүмүүсээ баттай дахин төрсөн хүн сүйрнэ гэсэн асуудал байхгүй. Аврагдсан хүмүүс буруутах юм бол там руу явна гэж битгий тийм юм яриарай. Аврагдсан хүн хүртэл итгэлээрээ сайн амьдрахгүй бол магадгүй эсвэл ямар нэгэн гэм нүгэл хийж болох юм. Гэм нүгэл хийсэн ч зүгээрээ гэсэн үг биш ээ. Гэхдээ тэнд сахилгажуулалт байна. Сахилгажуулалт махбодыг үхэлд хүртэл хүргэдэг. Тэгтэл хааяа хааяа хор муу юм хийсэн ч бурхан намайг сахилгажуулахгүй байхыг харах юм бол би ч одоо бага хүн юм байлгүй дээ. Бурханд бага хүү гэж байхгүй. Сахилгажуул байхгүй бол тэрээр хүү нь бус харин бутаж юм аа гэж хэлсэн байгаа. Сахилга байхгүй бол хөвгүүд нь бус бутаж. Еврей 12 дээр гардаг тийм ээ. Гарцаагүй сахилгажуулалт байдаг. Сахилгажуулалт байсан ч сүйрэл байхгүй аврагдсан хүнд бол. За тэглээ гээд сахилгажуулалтыг яг авчихъя. Гээд л гэм нүгэл хийгээд иж болох уу? Болохгүй үстэй. Биднийг аварсан эзэн Бурхныг хайрлаж, Бурхны үгэнд дуулгавартай байж, Бурхны хүсэл алдрын төлөө амьдрах хэрэгтэй шүү дээ. Зүгээр л нэг тэгсгээд л. Дундуур нь амьдарч байгаа л диваажинд очъё гэх үү? Үгүй. Тэгэх боломжгүй юм. За, ямар ч байсан талбайд нуусан эрдэнэ энэ ертөнцийн хараагдсан энэ газар энд амьдарч байгаа бид бүхний сүнс юм. Хүний сүнс. Бурхны дүр төрхийн дагуу бүтээгдсэн сүнс бол эрдэнэ. За, тиймээс Бурхан энэ гэм нүглээр дүүрэн ертөнц, Бурхан ертөнцийг үнэхээр хайрласан учраас цорын ганц хүүгээ өгсөн. Гэм нүглийг хөлс болгож өгсөн. Тиймээс хүүд итгэдэг хэн ч мөхөхгүй, харин мөнх амьтай болно. Там руу явах сүнсийг аварч мөнх амьтай болгоно. Өөрийн цорын ганц хүүгээ өгсөн. Мэдэж байгаа, тийм ээ? Исая 49-ийн 20-ыг бас харцгаая. Исая 49-ийн 20 хамт уншицгаая. Эндсэнээс хойш хүүхдүүд чинь чихэнд энэ нутаг надад хэтэрхий давчуу тул надад амьдарч болох газар өгөөч гэж хэлнэ. Эндсэнээс хойш хүүхдүүд гэж хэлсэн байна. Бид бүхэн маш олон зовлон эндэгдэл дунд Бурхны хүүхэд болон төрсөн. Исая 144. 144-ийн дуулал 144 байна. Дуулал 144-ийг түр харцгаая. Дуулал 144-ийн 3. Хамт уншицгаая. Аяа эзэн, хүн гэх чинь юу болоод та түүнийг мэддэг юм бэ? Хүний хөвгүүн гэх чинь юу болоод та түүний тухай боддог юм бэ? Эзэн гэдэг бол бүтээгч бурхан юм. Бүтээгч бурхан минь ээ, хүн гэх чинь юу болоод та түүнийг мэддэг юм бэ? Хүний хүү гэх чинь юу болоод та түүний тухай боддог юм бэ? Тэгэж их хайрладаг юм бэ? Хүн гэдэг нь юу болоод биднийг аврахын тулд тийм үнэтэй хөлсийг төлсөн юм бол оо? Тэгэж хэлж болж байгаа үстэй. Энэ бол Бурхан биднийг ямар их хайрладаг гэдэг нь. Биднийг аврахын тулд ямар том хөлсийг төлсөн бэ гэдгийг бодох хэрэгтэй байх нь. Зүгээр л нэг өрөвдөөд. За яах вэ? За гэм нүглийг чинь би уучлалаа. За диваажин руу би явуулъя. Ийм нэг хөнгөхөн зүйл ерөөсөө биш юм. Биднийг аврахын тулд Бурхан өөрийнхөө цорын ганц хүүгээ загалмай дээр үхэл хүртэл өгөхгүй бол болохгүй. Биднийг аврахын тулд үүнээс өөр арга байгаагүй учраас тэр байна. Нэгдүгээр Тимотос. За, Библиэс дахиад харъя. Нэгдүгээр Тимот. Нэгдүгээр Тимот. Нэгдүгээр Тимот 2-ын 6-аг харцгаая. Нэгдүгээр Тимот 2-ын 6-аг хамт уншъя. Тэр өөрийгөө бүгдийн төлөө золиос болгон өгсөн нь зохистой цагтаа гэрчлэл болжээ. Тэр бүгдийн төлөө, тэр Есүс бүх хүмүүсийн төлөө, би болон та бүхэн бүхий л гэмтнийг аврахын төлөө өөрийгөө золиос болгон өгсөн. Зохистой цагтаа гэрчлэл болсон. За, золиос болсон. Өмнөөс нь төлж байгаа тэр мөнгө, тийм ээ. Гэм нүгэлтнийг авахын тулд маш том төлбөрийг төлөх ёстой байна. Мөнгө биш ээ. Бурхан цорын ганц хүүгээ үхэл хүртэл өгөх. Есүс өмнөөс минь тэр золиос болсон. Золиос болгон өгсөн. Өөрийгөө золиос болгон өгсөн. Зохистой цагтаа гэрчлэл болжээ. Одоо ариун сүнс бидэнд ирээд энэ үнэнийг хэлж байгаа шүү дээ. Бурхан биднийг сүнсийг аврах ажлыг үүнийг хийхийн тулд ямар том үнэтэй хөлсийг төлсөн бэ гэдгийг бодох хэрэгтэй. Өөрийнхөө бүхий л зүйлийг зараад, өөрт бүгдийг зараад тэр талбайг авнаа. Тэр чинь тариалан хийхийн тулд авч байгаа биш шүү дээ. Бурхан ертөнцийг үнэхээр хайрласан учраас, ертөнцийг үнэхээр хайрласан, цорын ганц хүүгээ өгсөн, ертөнц дээрх гэмтнүүдийг аврахын тулд юм. Тэр талбайд нуугдсан эрднийг гаргахын тулд. Ром 5:8-ыг бас харцгаая. Ром 5:8. Хамт уншъя. Гэтэл бидний нүгэлтнүүд байхад Христ бидний төлөө үхснээр биднийг хайрлах хайраа Бурхан харуулсан билээ. Биднийг нүгэлтнүүд байхад Христ бидний төлөө үхснээр биднийг хайрлах хайраа Бурхан харуулсан билээ. Биднийг нүгэлтнүүд байхад гэсэн. Бурхан Бурхантай гэм нүглээс болж дайсан болсон байхад 10 дээр харах юм бол бид дайснууд байхдаа гэсэн байгаа. Гэм нүглээс болон хор муу үйлсээс болж дайсан болсон байхад Христ бидний төлөө үхснээр биднийг хайрлах хайраа Бурхан харуулсан билээ. Ямар их хайрласан болоод биднийг нүгэлтнүүд байхад та нар ёрын үйлсийг үйлдэж хөндийрсөн бөгөөд дайсагнасан сэтгэлтэй байсан боловч Христ бидний төлөө үхсэн. Үүнийг төсөөлөн бодох боломжтой юу? Ямар үнэтэй хөлсийг төлсөн бол оо? 1-р Иохан 4-р бүлгийг түр харцгаая. 1-р Иохан 4. 1-р Иохан 4-ийн 9-10. 1-р Иохан 4-ийн 9-10. Хамт уншъя. Бурхан цорын ганц хүүгээ ертөнцөд илгээсэн нь түүгээр дамжуулан биднийг амьд байлгахын тулд юм. Үүгээр Бурханы хайр бидэнд илчлэгдсэн юм. Бид Бурханыг хайрласан бус харин тэр биднийг хайрлаж бидний нүглийн улмаас хүүгээ эвлэрүүлэл болгохоор илгээсэн. Үүнд л хайр байгаа юм. Бурхан цорын ганц хүүгээ ертөнцөд илгээсэн нь зүгээр илгээсэн юм биш, загалмай дээр үхэл хүртэл илгээсэн байна. Түүгээр дамжуулан биднийг амьд байлгахын тулд юм. Есүс үхэл хүртэл явсан гэдэг нь оронд нь биднийг амьлуулахын тулд. Бид Бурханыг хайрласан бус гэм нүглийн дунд байсан биднийг яаж бид Бурханыг хайрласан бэ? Бид Бурханыг хайрласан юм биш ээ. Харин тэр биднийг хайрлаж бидний нүглийн улмаас хүүгээ эвлэрүүлэл болгохоор илгээсэн. Үүнд л хайр байгаа юм. Бидний нүглийн улмаас. Бидний гэм нүглээс болж хүүгээ эвлэрүүлэл болгон Есүс загалмай дээр үхснээр Бурхантай эвлэрүүлж өгсөн, тийм ээ. Загалмайгаар эвлэрүүлж өгсөн. За тиймээс биднийг аварсан байна. Ром номноос дахиад харцгаая. Ром 8-ийн 8-ийн 32 харъя. Ром 8-ын 32-ыг хамт уншицгаая. Тэр өөрийн хүүг харамлалгүй, харин түүнийг бид бүхний төлөө тушаасан юм. Тэгвэл тэр яаж бүх юмыг түүнтэй хамт бидэнд сул өгөхгүй байх билээ? За энэ үгийг бүгдээрээ сайн хараарай. Өөрийн хүүг харамлалгүй. Бурхан өөрийнхөө цорын ганц хүүг харамлалгүй, харин түүнийг бид бүхний төлөө тушаасан юм. Бид бүхний төлөө үхэл хүртэл өгсөн байна. Хичнээн хэн нэгнийг хайрлаж өрөвдлөө гээд цор ганц байгаа хүүхдээ тэр хүний өмнөөс өгөж чадах хүн байх болов уу? Хүн бол тэгж чадахгүй шүү дээ. Бурхан Бурхантай адил нэгэн тэр ариун цорын ганц хүүгээ бид бүгдийн төлөө. Үхэлд өгсөн. Тушаасан. Бид бүгдийн төлөө, бидний хүн нэг бүрийн төлөө Бурхан цорын ганц хүүгээ үхэлд хүртэл тушаасан гэдгийг мартаж болохгүй. Бидний авсан аврал ямар гайхалтай агуу гэдгийг ерөөсөө мартаж болохгүй. Яаж бүх юмыг түүний хамт бидэнд сул өгөхгүй байх билээ? Бурхан өөрийнхөө цорын ганц хүүгийг үхэлд хүртэл өгсөн. Тэгвэл өөр юуг өгөхгүй байх юм бэ хүмүүсээ? Энэ үнэнд итгэх юм бол Бурхан бидэнд бүх сайхан зүйлийг өгье гэж хүсдэг. Бүх сайхан зүйлийг л өгнө гэнэ. Энэ газар дээр амьдарч явах хугацаанд хүртэл хараахан махбод нь ертөнц дээр амьдарч байгаа. Тиймээс биднийг дасгалжуулахын тулд түрхэн зуурын зовлон бол байгаа. Гэхдээ Бурхан биднийг үнэхээр ихээр хайрладаг гэдгийг мартаж болохгүй. Бурхан өөрийн цорын ганц хүүгээ үхэл хүртэл өгсөн байхад өөр юуг өгөхгүй байх юм бэ? Бид нар итгэж дуулгавартай байх юм бол бүхий сайхан зүйлсийг Бурхан бидэнд өгнө гэсэн үг байна. За гэтэл за энэ талбай эзнээс солигдсон тийм биз дээ. Бузар сүнснээс болж гэм нүглийн хүн гэдэг бузар сүнсний эрхшээл байснаас шилжсэн. Одоо энэ гэм нүглийн хөлсөнд төлөгдөж Бурхан руу очисон байгаа. Одоо энэ талбайн эзэн бол Бурхан. Талбайд байгаа эрдэнэ тэр эзэн солигдсон гэдгийг ч мэдэхгүй байгаа шүү дээ, тийм үү? Матай 13-ыг эргээд харъя. Матай 13-ын 45-ыг харъя. Бас Тэнгэрийн хаанчлал нь сайн сувд хайгч худалдаачинтай адил юм. Их үнэтэй ширхэг сувдыг олоод тэр явж өөрт байсан бүхнээ зарж түүнийг авна. Тэнгэрийн хаанчлал нь за хүн аврагдаад диваажинд очно гэдэг нь сайн сувд хайгч худалдаачинтай адилхан. Сайн сувд. За дээр үеэс авахуулаад энэ сувд нь үнэхээр үнэтэй зүйл байсан юм шиг байна. За тиймээс хуучин гэрээн дээр хүртэл мэргэн ухаан эрдэнээс сувднаас ч илүү дээрээ. За сувдтай холбоотой үг маш олон бий. Бас Тэнгэрийн хаанчлал нь сайн сувд хайгч худалдаачинтай адил юм аа. За энд худалдаачин юу хийдэг хүн бэ? Үнэхээр сайн сувдыг хайна. Тэр хүний бүр хүсэл нь. Гэтэл их үнэтэй ширхэг сувдыг олоод гэнэ. Одоо сувдаа оллоо, хайгаад үзлээ. Гэтэл за энэ зэргийн байвал их том байх, тийм ээ. За ямар ч байсан харах юм бол тийм ээ, энэ миний хайж байсан биш байна. Энэ бас биш байна. Тэгсэн нэг өдөр үнэхээр яг нүдэнд нь миний хайж байсан эрдэнэ энэ байна шүү дээ. Сувд маань. Үнэтэй ширхэг сувдыг олсон. Олсон бол авах хэрэгтэй үсттэй. Очоод өөрт байгаа бүх юмаа зараад үүнийг авах болно. Тэр их үнэтэй сувдыг олж авах нь өөрийнх нь зорилго байсан. Түүнийг олсон бол бүх зүйлээ зараад энэ сувдаа худалдан авна. Энэ юу хэлж байгаа бол? Хүмүүсээ сувд яаж бий болдгийг мэдэх үү? Мэднэ үстэй. Сувд нь хясаан дотроо байж байдаг тийм үү? Хясаанд за тэнд нэг элсний ширхэг юм уу ямар нэг юм орчих юм бол хясаа одоо элсний ширхгээс болж их хэцүү өвддөг гэж байгаа юм. Тэр нэг чулууны ширхэг болоод тэрнээсээ болж тэгээд өөрөөсөө нэг шингэн ялгаруулаад түүнийгээ ингэж бүчдэг байх нь. За тэр нь сувд болдог. Хясаанд маш олон зовлон байснаар дамжуулан бий болж байгаа зүйл бол энэ сувд юм. Энэ үнэтэй сувд нь Бурхан хүнд хамгийн сайхан зүйлийг өгөхийг хүсэж байгаа. Хүн ч бас хамгийн эрхэм зүйлийг хайхын тулд, олохын тулд ирсэн. Хамгийн эрхэм сувд гэвэл юу вэ? Мөнх амь гэдэг үнэн, мөнх амийг олж болох тэр үнэнийг олж авах. Түүний тулд ирсэн байна. Номлогчийн үгс 3:11 дээр харах юм бол бүх юмыг тэр тухайн цагт нь сайхнаар бүтээсэн. Харин хүнд юу өгсөн гэлээ? За, сайн мэдэж байна. Үүрдэн мөнхийг суулгасан. Бурхан бүгдийг үзэсгэлэнтэй бүтээсэн, харин хүнд онцгойгоор мөнхийг суулгаж өгсөн. Энэ бол бидний сүнсний маань хүсэл юм. Мөнх амь. Мөнх амийг олж авъя гэсэн энэ сэтгэл, сүнсний хүсэл хүмүүний зүрхэнд үүрдэн мөнхийг суулгажээ. Мөнх амь гэдэг үнэнийг хайхын тулд ирсэн байна. Бид нар. Энэ бол Есүс загалмай дээр үхсэн загалмайд зовлонгоор дамжуулж бидэнд өгөгдсөн Бурхны нигүүлсэл ба үнэн юм. Сургаалт үгс. За, сургаалт үгс харахаас өмнө Матай 7 дугаар бүлгийг эхлээд харцгаая. Матай 7 7-гийн 7. Матай 7-гийн 7-г хамт уншъя. Гуй, тэгвэл та нарт өгөгдөнө. Хай, тэгвэл та нар олно. Тогш, тэгвэл та нарт нээгдэнэ. За, боллоо. Энд гуй, тэгвэл та нарт өгөгдөнө. Юу гуй гэж байна, тийм ээ? Юу гуй гэж хэлж байгаа бол? Амттай юм гуй. Эсвэл мөнгө их өгөөч ээ гэж гуйх хэрэгтэй болов уу? Тийм залбирлыг Бурхан сонсохгүй. Бурханы өгөхийг хүсэж байгаа зүйл нь бидний гэм нүглийн уучлалыг хүсэж байгаа. Уучлаад зогсохгүй бидэнд мөнхийн амийг, Бурханы хаанчлалд орох алдарт найдварыг өгөхийг хүсдэг. Бид нар энэ ертөнц дээр махбодын ямар нэгэн зүйлийг олж авахын тулд сайхан идэж ууж тэрний төлөө энэ ертөнц дээр ирсэн юм биш ээ. Лук 12-ын 8 9-өөс өмнө харах юм бол нэгэн баян хүн, тийм ээ, олон жилийн турш хэрэглэх зүйлсээ цуглуулсан. Хэлэхдээ амь бие минь чамд олон жилийн турш хэрэглэх хөрөнгө байна. Өөрийгөө амраа эд зугаац гэж хэлнэ. Харин бурхан түүнд мунхаг яг энэ шөнө амь чинь чамаас нэхэгдэх болно. Тэгвэл чиний бэлтгэснийг хэн эзэмших вэ? Олон жилийн турш хэрэглэх хөрөнгө байна. Өөрийгөө амраа эд уу зугаац. Сүнс маань тийм зүйлийг идэж уугаад л зугаацах уу? Ямар нэгэн зүйл буруу биш байна уу? Тийм зүйлийг идэж ууж зугаацаж болдог бол амьтнаас өөр ялгарах юм юу байна вэ? Амьтан бол зөвхөн энэ ертөнц дээр махбодын зүйлийг л олоод түүгээрээ сэтгэл ханадаг. Идэж уугаад зугаацдаг. За, тэгээд үхэх юм бол дуусна. Хүн бол тийм биш гээд байхад хүн эхээхээ хэвлийд 10 сар энэ ертөнц дээр төрөн хэдэн жил амьдрахын тулдах бэлтгэлээ хийдэг. Энэ ертөнцийн хэдэн 10 жил үүгээр дуусахгүй мөнхийн ертөнцөд очихын бэлтгэл юм. Тэгвэл энэ ертөнц дээр амьдрах хугацаанд мөнх амийг гэх үнэнг олж авах хэрэгтэй миний сүнс маань. Миний сүнс Бурхны нигүүлслийг авч хүсэж мөнхийн Бурхны хаанчлалд орох тэр үнэнийг, мөнх амийн үнэнийг хүсэн тэмүүлэх ёстой үсттэй. Гэтэл эд уу зугаац. 1-р Коринт 15 дээр харах юм бол маргааш бид үхэх юм чинь идэж ууцгаая л даа. Үхэх юм чинь үхэх хүртлээ идэж уугаад зугаацъя. Тэгвэл энэ чинь амьтнаас ялгарах юм юу байна? Хүн үүний төлөө амьд төрсөн юм биш ээ. Тийм зүйлийг өгөхийн тулд байдаг юм биш. Иеремиа 29:13 дээр харах юм бол та нар намайг хайх бөгөөд бүхий л зүрхээрээ намайг хайвал олно. Бүхий л зүрхээр, бүх зүрх сэтгэлээрээ эзнийг хайж үзэх юм бол эзэнтэй уулзна, олно гэсэн байна. Бидний сүнс аврагдахад маань тусалж өгнө. Сүнс маань бурхантай уулзнаа. Аврагдах үед миний сүнс бурхантай эвлэрсэн байна. Бурхантай нэг болсон. Бүхий л зүрхээрээ намайг хайвал олно. Сургаалт үгсээс нэг харцгаая. Сургаалт үгс 3. Дуулал номын дараа сургаалт үгс бий. Сургаалт үгс 3-ын 15. Сургаалт үгс 3-ын 15. Хамт уншъя. Тэрээр эрдэнэсээс илүү нандин, хүсэл татагч юутай ч зүйрлэшгүй. Тэрээр буюу мэргэн ухаан сувд эрдэнэсээс ч илүү нандин. Энд мэргэн ухааныг сувдтай эрдэнэтэй зүйрлэж үзсэн байна. Үнэхээр эрхэм зүйл нь сувд байна. Гэтэл мэргэн ухаан сувд эрдэнэсээс илүү нандин юм. Хүсэл татагч юутай ч зүйрлэшгүй. Хүн ямар нэгэн зүйлийг олохыг үнэхээр хүсэж байна. Сувд биш, эрдэнэ биш, харин мэргэн ухаан. Энд сургаалт үгс дээр мэргэн ухаан юуг хэлдэг бол Есүс бол мэргэн ухаан. За тиймээс 18 дугаар ишлэлийг харъя, хамт уншъя. Өөрөөс нь зуурагсдад тэрээр амийн мод, үтэр түргэн түүнээс зуурагсад ерөөлтэй. Өөрөөс нь мэргэн ухаанаас зуурагсдад тэрээр амийн мод юм. Еден цэцэрлэгт сайн мөг мэдүүлэгч модны жимсийг идэн амийн модноос бурхан амийн модыг нуусан. Гэтэл Есүс ирээд бидний гэм нүглийг өмнөөс минь авсан учраас Есүсийг мэднэ гэдэг нь мэргэн ухаан юм. Бурхны нигүүлслийг ухаарна гэдэг нь мэргэн ухаан. За тиймээс өөрөөс нь зуурагсдад тэрээр амийн мод, үтэр түргэн түүнээс зуурагсдад ерөөлтэй. Мөнх амийн үнэн түүнийг олж авахыг хэлж байна. Их үнэтэй ширхэг сувдыг олоод. Бурхан бидний төлөө үйлдсэн зүйл биднийг аврахын тулд өөрийнхөө цорын ганц хүүгээ загалмай дээр үхэл хүртэл өгсөн. Бидний гэм нүглийг өмнөөс минь золж Бурхан биднийг аврах ажлаа Ариун сүнс бидэнд үүнийг ухааруулж өгсөн байгаа. Колосай 1-6 дээр харах юм бол сайн мэдээ та нарт хүрчээ, сонсоод үнэхээр ухаарсан тэр өдрөөс, үнэхээр Бурхны нигүүлслийг ухаарсан тэр үед их үнэтэй ширхэг сувдыг олж байгаа хэрэг юм аа. Ойлгосон биз дээ? Их үнэтэй ширхэг сувдыг олж байгаа юм. За тиймээс Сургаалт үгс 8-ын 35-ыг түр харцгаая. Сургаалт үгс 8-ын 35. 8:35-ыг хамт уншъя. Намайг ологч нь амийг гарцаагүй олж эзнээс тааллыг нь хүртэнэ. Намайг ологч нь амийг гарцаагүй олж. Намайг гэж байна. Намайг гэж хэн бэ? Есүс шүү дээ. Энд сургаалт үгс дээр гарч байгаа мэргэн ухаан энэ үг гарч ирэх юм бол Есүс Христ юм тэр чигтээ. Намайг ологч нь амийг гарцаагүй олж эзнээс тааллыг нь хүртэнэ. 36 дээр намайг алдагч нь өөрийгөө хохирооно, намайг үзэн ядагч бүр үхлийг хайрлагчид юм гэв. Намайг ологч, намайг үзэн ядагч. Би хүнээр хэлж байна. Есүс Христийг зааж хэлж байна. За тиймээс их үнэтэй ширхэг сувдыг олж явж олоод яваад өөртөө байсан бүхнээ заран түүнийгээ авнаа. Түүний хойно гэхдээ жоохон хэцүү шүү дээ, тийм ээ. Бид бүхэн аврагдаад Бурхны нигүүлслээр үнэгүйгээр авсан, тийм үстэй. Ямар нэгэн өөрийнхөө зүйлийг зараад тэр сувдыг авсан уу? Тэгж байж аврагдана гэсэн үг үү? Тийм биш ээ. Тэр бол Бурхан биднийг аврахын тулд үнэтэй хөлсийг төлөөд бидний гэм нүглийн хөлсийг төлсөн. Бид нар тэр нигүүлсэлд итгэснээр үнэгүйгээр авсан биз дээ, тийм үү? Нигүүлслийн учир итгэлээр аврагдсан нь энэ нь та нараас бус харин Бурханаас өгөгдсөн бэлэг бөгөөд үйлсээр чинь ирээгүй тул хэн ч өөрөөрөө сайрхаж чадахгүй. Нигүүлсэл бол үнэгүйгээр өгдөг. Нигүүлсэл нь нигүүлслийн учир итгэлээрээ аврагдсан. Үйлсээр чинь ирээгүй, хэн ч өөрөөрөө сайрхаж чадахгүй. Бид нар юугаар сайрхах аргагүй юм. Миний бүхий л амьдрал сайрхал маань загалмай л байгаа. Гэхдээ өөрт байсан бүхнээ зарж түүнийг авна гэдэг нь юу хэлж байгаа вэ гэхээр энийг бас буруугаар ойлгож болохгүй. Тэр Бурхны нигүүлслийг ухаарсан хүний эц төгсгөл юм. Бид Бурхны биднийг Бурхан аврахын тулд өөрийн хүүг ертөнц рүү илгээж загалмай дээр үхэл хүртэл өгсөн. Түүгээр дамжуулан бид аврагдсан. Бидний сүнс аврагдсан. Тэр нигүүлслийг ухааран аврагдсан хүн юу болох вэ? Миний авсан нигүүлсэл тэр агуу нигүүлслээр дамжуулан мөн хамийн үнэний төлөө үлдсэн амьдралаа бүгдийг эзний төлөө өргөхийг хэлж өгч байна. Өөрийн амьдралаа. Энэ бол эцсийн үр дүн юм. Үнэхээр энгийн зүйл байх нь. Ойлгосон биз дээ? Өөрт байсан бүхнээ зарж түүнийг тэр сувдыг авна. Аврагдсан хүн, аврагдсан хүний баталгаа юм. Дуулал. За, Ром 14-өөс харъя. Ром 14-ийн 7-оос 8 хамт уншъя. Бидний хэн нь ч өөрийнхөө төлөө амьдардаггүй, хэн нь ч өөрийнхөө төлөө үхдэггүй. Бид амьдралаа ч эзний төлөө амьдардаг, бид үхлээ ч эзний төлөө үхдэг. Тиймээс амьдарсан ч үхсэн ч бид эзнийх. 2 дугаар Коринт 5:15 дээр харах юм бол нэг нь бүгдийн төлөө үхсэн тул бүгд үхсэн гэж бид ятгагдсан. Тэрээр бүгдийн төлөө үхсэн учраас амьд бай гэсэд Есүс өмнөөс нь үхснээр бид нар амьдарсан шүү дээ. Амьд бай гэсэд цаашид өөрсдийн төлөө бус харин өөрсдийнх нь төлөө үхэхэд амьдуулагдсан түүний төлөө амьдрна. Эзэн яагаад бидний төлөө үхсэн гэдгийг мэдэх үү? Эзний үхлээр амьд бай гэсэд цаашид өөрсдийнхөө төлөө бус Эзэн бол ариун Бурхантай адил нэгэн бидэнтэй адилхан гэмтний төлөө үхсэн гэнэ. Тиймээс биднийг аварж өгсөн байна. Одоо түүгээр дамжуулан аврагдсан хүмүүс цаашид өөрсдийнхөө төлөө бус харин өөрсдийнхөө төлөө үхээд амьдуулагдсан түүний төлөө эзний төлөө амьдрна. Түүний эц төгсгөл юу вэ? Бидний хэн нь ч аврагдсан хүмүүсийн дунд эзэн над шиг гэмтнийг аврахын тулд гэм нүглийн маань өмнөөс золин тэр аварж өгсөн гэх үнэнд итгэсэн хүн аврагдсан бид бидний хэн нь ч өөрийнхөө төлөө амьдардаггүй, хэн нь ч өөрийнхөө төлөө үхдэггүй. Ямар байна энэ үг? Бид амьдралаа ч эзний төлөө амьдардаг. Бид үхлээ ч эзний төлөө үхдэг. Тиймээс амьдарсан ч үхсэн ч бид эзнийх. Яагаад эзнийх вэ? 1-р Коринт 6-гийн 16 9 дээр харах юм бол та нар өөрсдөө өөрсдийнх биш бөгөөд Бурхан та нарыг үнэтэйгээр худалдан авсан, тиймээс биеэрээ Бурханыг алдаршуул. Бидний гэм нүгэлтэн байхад эзэн бидний өмнөөс үхсэн. Тэр үнэнийг ухаарсан хүн Аврагч Есүс Голготын дээр урсгасан бүх цус цусаараа миний махбод сүнснийг хүртэл төлөөсийг өгч золж аварчээ. Эзний цусаар сүнс маань бие маань ч золж аварж өгсөн. Та нар одоо өөрсдийнх биш ээ. Миний сүнс минийх биш, эзний цусаар худалдан авсан учраас эзнийх юм. Миний бие ч эзнийх. Тиймээс. Өөрийнхөө төлөө амьдрах эрх ч байхгүй юм, үхэх ч эрх байхгүй юм. Миний хүн чинь тийм биз дээ. Юу гэж бодож байна? Хэн ч өөрийнхөө төлөө амьдардаггүй, хэн ч өөрийнхөө төлөө үхдэггүй. 죽는 자도 없도다. Өөрийнхөө төлөө амьдарч байгаад өөрийнхөө төлөө үхэх юм бол тэр чинь одоо юу вэ? Үнэхээр хараалтай байх нь. Аврагдсан хүн. 구원받은 사람이 Би хааяа гэв гэнэт 문득 문득 хурдхан эзний өмнө очих юмсан. 갔으면 좋겠다. Тийм сэтгэл үнэхээр яг 솔직히 шударгаар хэлэхэд хааяа гэв гэнэт төрдөг. 할 일 생각하면은 Тэгэхээр хийх ажлаа бодох юм бол жаахан амьдрах хэрэгтэй. Зарим үед үнэхээр хурдан явах юмсан. Тиймээс үхсэн ч үхлээ ч амьдралаа ч амьдрах юм бол эзний ажлын төлөө, үхэх юм бол эзний өмнө очно гэдг нь сайхан. Тиймээс Филиппой 1 дээр харах юм бол Элч Паул хэлэхдээ юунд ч ичихгүй харин бүрэн зоригтой байх юмсан гэсэн миний хүслэн 주와 함께 있을 욕망을 가진 이것이 더욱 좋다. Эндээс одож Христтэй хамт байхыг хүсэж байна. Энэ нь хол дээр юм. Элч Паул хэлэхдээ эндээс хол одож Христтэй хамт байх нь илүү дээр. Би эзний өмнө очно гэдг нь сайхан. 하는 것이 좋고 Дээр. Махбодоор үлдэх нь та нарт илүү хэрэгтэй. Тиймээс би илүү жаахан амьдрах хэрэгтэй юу, үхэх хэрэгтэй гэдгийг мэдэхгүй байна. Сонирхолтой байгаа зү, тийм ээ. Бид нар 우리는 амьдрсан ч эзний төлөө, амьдрсан ч эзний төлөө, үхсэн ч би эзний төлөө, амьдрах үхэх ч бай. Би бол эзнийх. 난 주의 그 Тэр магтан дууг сайн мэднэ үсттэй. 좀 잘하시죠? Үнэхээр тийм үү? 정말로 했습니까? Тийм үү? Эзэн. 주님이 Оо, энэ худлаа сайн ярих юм аа. Бидний зүрх сэтгэл чин сэтгэлээсээ биш бол худлаа ярьж байгаа хэрэг. Амьдрсан ч эзний төлөө, үхсэн ч эзний төлөө. Бүх зүйл Бурхны алдрын төлөө. 영광을 위해서. Бид нар 우리가 эзний төлөө үхэх 죽을 각오가 돼 있는 сэтгэл бэлэн байж ээж эзний төлөө зөв амьдарч чадна. Эзний төлөө 주를 위해서 үхье гэсэн тэр сэтгэлийн бэлтгэл байна уу? 있을까요? Эзэн бидний шиг гэмтнийг бид гэмтний өмнөөс загалмай дээр тэгэж цовдлогдож бүр үхсэн байна. 하셨는데 Бид нар эзний төлөө амьдрна гэдэг нь тийм хэцүү байх уу? 어려워요? Над шиг гэмтнийг аварсан эзнийхээ төлөө 주님을 위해서 내 өөрийн махбодыг 100 удаа ч болтугай би үхүүлж чадна гэж Элч Паул хэлсэн. Эзнийхээ төлөө махбодоо 육신은요. хичнээн удаа ч бай үхүүлж чадна. Эзний төлөө үхэх бэлтгэл 각오가 돼 있는 сэтгэл байгаа хүн эзний төлөө үхэх нь ямар том алдар суу вэ? Өөрийнхөө төлөө амьдарч байгаад өөрийнхөө төлөө үхнэ гэдэг чинь сохор зоосны ч үнэд хүрэхгүй. Христэд итгэгч хүн ийм зүйл бол зөрчилдөх юм. Хэн нь ч өөрийнхөө төлөө амьдардаггүй, хэн нь ч өөрийнхөө төлөө үхдэггүй. Бид амьдралаа ч эзний төлөө амьдардаг, бид үхлээ ч эзний төлөө үхдэг. Эзний төлөө амьдардаг хүн эзний төлөө үхэх эрх байгаа юм. 자격이 있어요. Эзний төлөө үхнэ гэдэг нь хэн хүссэн үхээд байх уу? Өөрийнхөө төлөө амьдарч байгаад үхэж байгаа хүн эзний төлөө үхэж байна гэж хэлэх үү? 죽는다고 하겠어요? Эзний төлөө амьдарч байгаа хүн эзний төлөө үхэх эрх нь байдаг. Үнэхээр үзэсгэлэнтэйгээр үхэж байна. Эзний төлөө үхнэ гэсэн тэр сэтгэл нь бэлэн болсон хүн эзний төлөө амьдарч чаддаг. Сайн бодоод үзээрэй. 생각해 보세요. Тиймээс амьдарсан ч үхсэн ч бид эзнийх. 죽거나 우리가 주의 것이로라. Би одоо өөрийнх биш ээ. Эзэн амьдр гэвэл би амьдарч үхэх гэвэл үхнэ. Үхсэн амьд аль алиных нь эзэн байхын тулд 죽었다가 다시 사셨으니 чухам үүний төлөө Христ үхээд амилсан билээ. Үүний төлөө. Юуны төлөө вэ? Үхсэн ч амьдарсан ч 살든지 죽든지 эзний төлөө амьдарч эзний төлөө үхэхийн тулд эзэн бидний төлөө 우리를 위해서 үхээд дахин амилсан юм аа. Үхсэн амьд аль алиных нь эзэн байхын тулд 주가 되게 하라. амьдарсан ч үхсэн ч эзний хүслийн дагуу 주님 뜻대로 하십시오. 예. 예. 살든지 죽든지 үхсэн ч амьд ч болоодорой өөрийнхөө хүслээр. 얼마나 엄숙한 사실 아닙니까?. Энэ бидний аврагдсан хүмүүсийн эц төгсгөл юм аа. Аврагдаад аа за баярлаа. Эзэн минь ээ, Тэнгэрийн оронд очихоороо уулзъя гээд яваад өгөх үү? 이렇게 하는 거예요? Аврагдсан хүн тэр үеэс ахуулан өөрчлөгддөг. Эзэн над шиг гэмтний төлөө өөрийн цорын ганц хүүгээ үхэлт хүртэл золиослож миний гэм нүглийг уучлж Бурхны агуу нигүүлсэл хайраар аварж өгсөн байна. Өөрийн бие сүнс маань одоо эзнийх юм аа. Үлдсэн амьдралаа зөвхөн Бурхны хүсэл ба алдрын төлөө би амьдрана. Өөрт байсан бүхнээ зараад түүнийг авна, тэр сувдыг авна гэдэг чинь одоо аврагдсныхаа дараа өөрийнхөө амьдралыг бүрэн эзний төлөө амьдрна гэсэн үг юм аа. Үгүй юу? Дуулал 116-гийн 12 дээр надад хандсан бүх өгөөмөр хишгийн төлөө түүний дараа юу лээ? Би эзэнд юу буцаах вэ? За дахиад нэг хамт уншъя. Надад хандсан бүх өгөөмөр хишгийнхээ төлөө би эзэнд юуг буцаах вэ? Өглөө босонгуутаа та бүхэн энэ ишлэлээс ахуулан цээжлээрэй. Надад өгсөн бүх өгөөмөр хишиг. Бурхан өөрийнхөө цорын ганц хүүгээ энэ ертөнцөд илгээж над шиг гэмтний төлөө тэр ичхүүр зовлон хараалыг аваад загалмай дээр үхсэн, цусаа урсгаж өгсөн байна. Аварж өгсөн байна. Гэтэл тэр нигүүлсэл Бурханы сүнсийг аварж өгсөн Бурханы үр хүүхэд болоод диваажинд очих болсон. Энэ ертөнцийн ч намайг зүгээр орхилгүйгээр тэр улсад орох хүртэл удирдаж байгаа тэр бүхий л нигүүлсэл юм. Энэ өгөөмөр хишгийнхээ төлөө би юуг эзэнд буцаах вэ? Энэ нигүүлслийг, энэ хишгийг мартчих юм бол хүн биш юм аа. Христэд итгэгч хүн биш юм аа. Яаж ийм юмыг мартах юм бэ? Хишгийнхээ төлөө би эзэнд юуг буцаах вэ? Зөвхөн амаараа. Энэ нигүүлсэлд хариулахын аргагүй хайрлан өгсөн нигүүлслийг төлөх аргагүй ч мөхөс би дорой сэтгэлээр эзнийхээ зарцсан болно. Төлөхийн аргагүй ч гэлээ. Сул дорой зүрх сэтгэл бие ч гэлээ. Эзнийхээ зарцсан болёо. Энэ бол аврагдсан хүний эц төгсгөл юм. Ойлгосон биз дээ? За тэгвэл яах вэ? За тэгвэл яах ёстой вэ? Энэ махбод маань байнга л өөрийнхөө дагуу амьдрах гэж байдаг. Аврагдсан хүн ч гэсэн махбод байгаа. Бидний доторх хүн маань тэр зан чанар маань өөрчлөгдөхөөс өмнө байнга л энэтэй зөрчилддөг. Тиймээс энэ чуулган дотроо байнга л үгнээ суралцаж зан чанар маань ч Христэд итгэгч хүн шиг болж өөрчлөгдөх хэрэгтэй. Ганцаараа болж чадахгүй чуулган дотроо. Жаахан хүүхэд дөнгөж төрөнгүүтээ аав ээж ах эгч за авга нагац гээд бүх гэр бүлийнхэн тэр хүмүүсийн хайрыг нь авч үнэхээр өсөж торнидог шиг аврагдсан хүн ч бас энэ чуулган дотроо итгэлээрээ өсдөг байгаа. Нэгдүгээр Петр 2-ын 2 дээр харах юм бол үгийн цэвэр сүг нялх хүүхдүүд адил хүсэн тэмүүлэл. Ингэснээр та нар авралт хүртлээ өсөх юм аа. Өсдөг итгэл гэж аврал гэж байна. Энэ өсөлтийг хэлж өгч байгаа юм. Итгэл маань өсөх юм бол илүү бат бөхөөр эзний төлөө амьдрах хүчтэй болно. За тиймээс чуулган дотроо бүр холбогдох хэрэгтэй. Орж гараад л байж болохгүй шүү дээ. Эзний өдөр лхагва гарагт заавал оролцоод дүүргийн нөхөрлөл ахан дүү нар хамтдаа цуглан нөхөрлөж байгаа бол заавал оролцоод. Ертөнцийн анд нөхдөөсөө жоохон холдоорой, зай бариарай. 1-р Коринт 15 дээр харах юм бол муу нөхөр сайн зан чанарыг эвддэг. Сайн зан чанарыг эвддэг. Энэ чинь Бурхны хүслийн дагуу амьдръя гэсэн сэтгэлийг маань булаагаад явчихдаг. Тиймээс аврагдаагүй анд нөхөдтэй сайн мэдээ тараахын тулд түрхэн ойр дотн байж болох юм. Гэхдээ бүр дотносож болохгүй. Тэгэх юм бол өөрөө ч мэдэлгүйгээр холдоод өгдөг. Бузар сүнс аврагдаагүй анд нөхдөөр дамжуулан бидний итгэлийн амьдралыг сүйрүүлдэг, нураадаг байна. Хор муу нөхөр сайн зан чанаруудыг эвддэг ээ. За тиймээс их болгоомжтой байх хэрэгтэй. Миний бие ч сүнс ч одоо минийх биш ээ. Өөрийнхөө дур зоргоор амьдрах эрх ч байхгүй юм. Амьдрсан ч эзний төлөө бие маань, сүнс маань эзний загалмайд үхсэн тэр үнэт цус түүгээр худалдаж авсан их эрхэм зүйл юм аа. Тиймээс 2 дугаар Коринт 5:9 дээр харах юм бол гэртээ ч бай, холдож ч бай, амьдрсан ч үхсэн ч түүнд таалагдах нь бидний эрмэлзэл билээ. Элч Паул амьдрсан ч үхсэн ч зөвхөн түүнд таалагдах нь бидний эрмэлзэл билээ гэж хэлсэн байна. Учир нь бид бүгдээрээ Христийн шүүх суудлын өмнө гарч ирэх ёстой. Аврагдсныхаа дараа бид яаж амьдрах ёстой амьдрсан бэ? Эзнийг ирэх үед тэр бүх зүйл ил болно. Христийн шүүх суудлын өмнө гарч ирэх ёстой бөгөөд биеэрээ үйлдсэн сайн эсвэл муу бүхнийхээ төлөө хүн бүр хариугаа авах болно. Эзний хүслийн дагуу амьдрах нь сайн, эзний хүслийн дагуу амьдрахгүй нь муу. Махбодыг даган амьдрах нь хор муу байна. Ариун сүнсийг даган амьдрах нь сайн юм. Аврагдсаныхаа дараа эзний өмнө хэрхэн амьдарч ирсэн бэ? Тэр маань тооцогдох өдөр байгаа. Тооцогдох үед яах ёстой бол? Аврагдсан хүн диваажинд очино, алдар сууна өөр байна. Библид Петрийн жавхай, Паулын жавхай өөр. Сайн мэдээ тарааж байгаад Стефан ахлагчийн алдар нь ч өөр. Аврагдсан аврал нь адилхан ч гэлээ алдар суу жавхай нь л өөр байх болно. Аврагдсан хүмүүсийн дүр төрх нь адилхан байх ч гэлээ алдар суу нь өөр байна. Алдар суу. Яг уу диваажингийн тэр хамгийн хойно байсан чи яах вэ? Тэр алдраар яах вэ гэхүү? Эзний өмнө очих, аваад очих юмгүй байвал яах юм бэ? Мөнхөд өөр байх болно шүү дээ. Мөнхийн алдар суу энэ. Одоо ч болтугай эзний өмнө очих юм бол магадгүй та харамсаж магадгүй юм. Ингэнэ гэж мэдсэн бол би илүү эзний төлөө амьдрдаг байж, хичээдэг байж энэ махбодоос болж, энэ шуналаас болж, энэ ертөнцийн юу ч биш юмнаас болж зүрх сэтгэлээ булаалгаад дэмий хоосон амьдарчээ. Үнэхээр хоосон амьдарсан байна шүү дээ гээд хожим нь харамсах байх. Бидэнд одоохондоо хугацаа байна. Зөвөр амьдарч байгаад биднийг аварсан эзнийхээ өмнө ичих зүйлгүйгээр нүүр бардам эзнийхээ өмнө зогсох тул хичээцгээе. За түүний дараагийн зүүрлэл маань за төрөл бүрийн загас барихаар тэнгист хаясан том тортой адил юм аа. Тэгэхээр торонд орсон болгоныг аваад явах юм биш. Суугаад сайныг нь саванд хийн, харин мууг нь хаяна. За энэ юу вэ? Торонд орсон бүх зүйлийг нь аваад явчихдаг юм биш. Бүгдийг авдаг юм биш ээ. За би загасчин ах нараас асууж байсан. Торонд орсон загаснаас хаядаг загас гэж байгаа юу гэсэн. Байгаа гэнэ. Ямарыг нь хаядаг вэ гэсэн чинь иддэггүйг нь хаяна гэнэ. Загас дотор хүртэл иддэггүй загас гэж байдаг гэнэ. Сайныг нь саванд хийн, харин мууг нь хаяна. Үеийн төгсгөл ч мөн ийм байх болно. Зөвтийн дундаас ёрын мууг ялгаж галтай зууханд хаяна. Энд их чухал зүйл. Зөвтийн дундаас ёрын мууг ялгаж галтай зууханд хаяна. Зөвт бол аврагдсан хүн, тийм ээ? Зөвтийн дундаас хор мууг ялгаж хаяна. Аврагдсан хүмүүс дотор хуурамчийг нь ялгана. Тор дүүрмэгц тэд түүнийг эрэг дээр татаж гаргаад сайныг нь саванд хийн, харин мууг нь хаяна. Үеийн төгсгөл ч мөн ийм байх болно. Тэнгэр элч нар ирж зөвтийн дундаас ёрын мууг ялгаж тэднийг галтай зууханд хаяна. Тэнд уйлан шүд хавирах нь буй. Аврагдсан юм шиг цайрайлаад байж байгаа зөвт хүн биш юм аа. Хорон нэг юм. Түүнийг тэнгэр элч ялган хаяна гэсэн. Диваажинд очихын оронд галт нуурт галт зууханд хаягдана. Та бүхэн өөрөө өөрсдийгөө битгий мэхлээрэй. Бурхны нигүүлслийг ухаараагүй байж аврагдсан юм шиг дүр эсгээд махбодоо дагаж амьдарч байж эзний төлөө амьдарч байгаа юм шиг. Бурхны өмнө тэр бол ерөөсөө уучлагдахгүй. Бидний эзэн ирэх цаг үнэхээр ойрхон байна. Тиймээс биднийг аврахын төлөө Бурхан ямар их үнэтэй хөлсийг төлсөн билээ. Над шиг гэмтэн одоо үлдсэн амьдралаа эзний төлөө амьдрна. Тэгээ эзний өмнө очих хэрэгтэй биз дээ. Өөрт байсан бүхнээ зарж түүнийг авнаа. Миний итгэж байгаа энэ үнэнийхээ төлөө, Бурхны өгсөн тэр агуу нигүүлслийн төлөө өөрийнхөө амьдралыг өргөхийг хэлж өгч байгаа юм. Эц төгсгөлийг маань хэлж байна. За, урд ариун зоог ёслол бэлтгэгдсэн байгаа. Түр ариун зоог ёслол байгаа. Хурдан дуусах учраас зүгээрээ. За, түр залбирцгаая. Энэрэнгүй бидний Бурхан аав минь. Бурханаас холдон явж гэм нүглийн дунд байсан биднийг өрөвдөн хайрлаж Эзэн Есүс бидний өмнөөс үхэн урсгасан тэр үнэт цусаар бидний нүглийг мөнхөд угааж өгч дахин шүүлт ба хараалыг авахгүй болгон ямар ч хийсэн гавьяагүй байхад аварч өгсөн тэр агуу нигүүлсэлд талархаж байна. Одоо Эзний үнэт цусаар аврагдсан бидний бие ба сүнсийг Эзэн та цусаараа худалдан авсан тул одоо Эзнийх билээ. Одоо үлдсэн амьдралаа зөвхөн Бурхны хүсэл ба алдрын төлөө амьдрсан ч Эзний төлөө, үхсэн ч Эзний төлөө, бүх зүйлийг Бурхны алдрын төлөө амьдрахад удирдаж өгөөрэй. Бидний дундаас ганц хүн ч Бурхны тэр агуу нигүүлсэл ба хайраас салан унахгүй байхад Эзэн та удирдаж өгөөрэй. Эзний өмнө зогсох тэр өдөр хүртэл бидний үлдсэн амьдралыг Эзэн та бүрэн дүүрэн үг ба нигүүлслээрээ удирдан захирч өгөөрэй. Бидний Эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен..